За, сайн байцгаана уу guys, Greek. Өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ Ego Assassins тоглоно. Тэгээд одоо tutorial аа биелүүлье да. Энэ collect 50 Ego гэнэ. Эднийг авч яах юм? Энэ чинь зүгээр л өөрөө зогсонгууд нь хөөгдөөд байсан шүү дээ. А энийг авангууд за энийг авангууд эго нь илүү ихээр нэмэгдээд байгаа юм уу? Үгүй юм шиг байна да. Тэгээд энэ 1К эготой л гэнэ яа тэгэхээр. Тэгээ энд 2 бэлгийн толж байгаад train лэх юм байна энд. Өө энэ daily дээр 1К эго шууд өгч шít. Одоо явж rebirth хийх юм байна. Тэгэхээр бид нар жоохон авъя. Энэ rebirth наа. А тэр шүү дээ. За 1К юу 1К эго нэг rebirth юм байна. Тэр train лэх юм нь хаана юм бол? Тэр нэг заавал 2 биллион биш байхаа. 2 биллионоос бага юм байгаа хаа та. За сая хайлт тавглаад 22 сая юу төлчлөө, эго толчлоо. Одоо яа rebirth хий та. 1К эгогоор нэг rebirth хийдэг гэсэн. Хөө одоо би бүр нэг саяар нэндүүлчлээ бараг. Дахиад очиж нэг ер нь rebirth хийнэ. Тэгээ ер нь одоо ингээд rebirth хийхэд нэлээд upgrade 2 биллионтэй болоод уулзъя. Тэгээ дараа дүнтэйгээ өөрөө эцэг эхчүүдэд хайхаар явлаа. Энэ хоёр чинь харин манай хоёр жинхэнэ ховын ганц шиг болж байгаа юм байна. Хэдэн болчихвол За 2.6 биллион болчлоо. Одоо энэ нэг эгогоо нэмдэг хоёр дугаар сайн руу нь орчлоо. Инээж байгааг нь харахаар жаргалтай болдог гэх юмыг сонсоод Энэ бүр 2 биллионоор нэмж идэг ш. Хайртай байхтай гэж бодод байсан дотроо. За rebirth хийда тэгэхгүй л дээр нэг юм гарч ирээд. Одоо бүр энд байхдаа л бүр 82 саяар нэмэгдэж байна. Өө бүр 100 сая болчлоо. Өө шинэ нууцлаа орсон. Энэ чи бүр 1.5 к-гаар boost лэлт юм уу? Дараачих нь хэд юм? Нэг quad эго дараачих нь гинэ хаана байгаа юм? А тэр дараачих нь тэр юм байна те. Quad эготой болчлоо. Йоо, Вес би бараг скон болж байгаа юм шүү. Йоо. Онгой хэрвж байна билээ. Эдгээр нь авал яг яад юм бол арай ихээр нэмд юм бах та. Дараачих нь энэ юм биш бүр 2.5 coin. Пүүн 12500-аар яадаг гэж байна. Boost лдэг гэж энд нөгөө бүр 81 триллион явж rebirth хийта. Өө Өө тэгээд буцаад тэрэн лугаа орох гэж бас жоох удах юм биш. Наа. Жон тэндээ байж байгаа гайгүй ч юм уу. Аймар урдан 300 триллион болчихлоо шүү дээ. Гайгүй юм шиг. Энэ profile гэд аа за. Миний хамгийн дээд нь бол одоо хүртэл нэг ч rebirth хийгээгүйсэн бол. Дөрвөн quad эготой болсон юм байна. Хамгийн дээд түвшний rank маань Скуна Whistle. Тэгээ 20 минут тоглосон. За, энийг мэдэхгүй. Тэр гар бүр аймар удаан тэр King of Hill тэр бүр аймар ампиглаж байна. 25 минут бүр. За, зэн жоохон нэг ампиглаж байгаа rebirth хийгээд нэлээ сайн болно. За, 2.5 coin болчлоо. Одоо дараачих руу орчлоо. Пүү. Аймар нэмжиндхүү. За, эндээ жоохон апглаж байгаа, тэгээ бичлэгээ ингэсгийг дуусгая дөө. Субару яг л өөр шиг нь хайрлаж найзуудынхаа хүрээлэлд оруулж байгаад чин сэтгэлээсээ баярлалаа гэсэн жирийн доголдлоо. Яагаад надад байлаа гэж харилцааны багвар байдалтай хэрэггүй мэт амьдрал гүйцэд урсгалаараа амьдарч байсан надад манай хүндлэл татаж тэр том нүхнээс татаж гаргаж ирсэн юм шүү дээ гэж бодов. Вагүридаа маш их баярлалаа. Чи л надад тусалсан бүхний бүр үнэхээр их баярлалаа гэж бичээд тэднэрт. Тэгээд Рентаро энэ өдрийг яагаад ч өөрийнхөө Вагүритай хамт өнгөрөөж байгаа цаг минут зам орон За, одоо ингээ rebirth хийгээд дуусгая дөө. Тэгвэл дараа хамтдаа уг биш яацгаая. Хамтдаа За, ингээд энэ удаагийн бичлэг энэ дуслаа. Тэгээ дараагийн бичлэгээрээ удахгүй уулзъя. Тэгээ таалагдсан бол like болон subscribe дараарай. За.